сайд үед. Тэгэхээр ийм л юм л да. Сургалтын байгууллагын үндсэн гадаад хэл нь англи хэл байна гэдэг энэ заалт. Сургуулийн өмнөх болон боловсролын ерөнхий боловсролын хууль дээр нь байгаа. Тэр энэ заалтыг бид нар ерөнхий хууль руугаа татаж авчирч маргаан тарих уу? А ерөнхий хууль гэдэг нь өөрөө юу гэхээр сургуулийн өмнөх боловсрол, ерөнхий боловсрол, мэрэгжлийн боловсрол, дээд боловсролын зохицуулалтыг хийж байгаа юм ерөнхий хууль гэхгүй. Ерөнхий хууль. Тэгэхээр энэ заалтан дээр одоо энэ ерөнхий хууль дээр сургалтын байгууллагад судлах гадаад хэл нь сургалтын үндэсний хөтөлбөрийн үзэл баримтлалд заасан хэл байна гэдэг энийг л томьёолол бид нар одоо дэмжиж явж байгаа юм байхгүй. А тэгээ үндэсний хөтөлбөрийн үзэл баримтлалд чинь өөрөө тийм ээ боловсролын сургалтын байгууллагад судлах үндсэн гадаад хэл нь англи хэл байна гэдэг ингээд бид түрүүн хэлсэн шүү дээ. Цагаан дээр хараар бичсэн байна. Яг энэ хөтөлбөрийнхөө дагуу одоо 3 дугаар ангиас англи хэл мэдээлэл технологийн хичээлийг заах энэ төлөвлөгөө хичээлийн төлөвлөгөө гарцсан байна. Энэ зөвлөгөө гарцсан байна. За тэгэд энэ хөтөлбөр одоо тэгэд энэ л дээ ганцхан хөтөлбөрөөр явцгаар одоо нөгөө сайдын солигдохоор засгийн газрын солигдохоор ингээд юм тодорхой өөрчлөлт гарчих юм биш үстэй гэсэн боломжтой байгаа. Энэ үнэн. А гэхдээ бидний өнөөдрийн одоо энэ батлах гэж сууж байгаа энэ хуулийн дээр чинь хөтөлбөрийн хэрэгжилт үндэсний хөтөлбөрийн хэрэгжилт хамгийн багадаа одоо 10 жил байна. Тэгжээч бид нэг хөтөлбөрөөс нөгөө хөтөлбөр рүү шилжнэ гэдэг. Иннэс илүү одоо эргэцүүлэн баталгаа ер нь байгаа юм. Нэгдүгээрт. Хоёрдугаарт үндэсний хөтөлбөрийн үзэл баримтлыг Монгол Улсын засгийн газар батална. 10 жилийн хугацаатай хүчинтэй. Өөрөө хууль дээрээ бид нар үндэсний хөтөлбөрийн хэрэгжилтийг 10 жил гэдэг хууль дээрээ бид нар баталгаажуулаад өгчлөө. Өнгөрсөн хугацааны одоо бидний гашуун сургамж юу байсан гэхээр ерөөсөө ойр ойрхон хөтөлбөрийн шинжилгээ хийх гэж зарладаг. Хөтөлбөрөө бэлддэггүй, багшаа бэлддэггүй, сурах хүчгээ бэлддэггүй. А тэр хөтөлбөрийг хэрэгжүүлэх санхүүжилтийн тогтолцоог нь хийж өгч чаддгүй байсан учраас л өнөөдөр лооцсон болж хувирсан байхгүй. Өнгөрсөн 30 жилийн өнөөдрийн боловсролын чанарын ялгаа чинь өнөөдрийн нийгмийн тэгш ус байдлыг өдөөцсөн. Боловсрол өөрөө нийгмийн тэгш ус байдлыг өдөөцсөн ийм л тогтолцоо болчиход. Одоо тэгэхээр цөмөр ингэж энэ хүмүүсийг гэрн толгойн ингэж эргүүлэх одоо эрг байна. Бүгдэр хуулаа нэг бүс нэг заалт залтар нь уншуул яасан. Заалт залтар нь. Тэгээ ойлголтуудаа нэг болохгүй бол нэг их хурлын гишүүн гарч ирээд нэгдүгээр ангиас англи хэл заах гэж ард түмнийг гүмүүлээд нөгөө их хурлын гишүүн нөгөөдөр нь гарч ирээд гуравдугаар ангиас заахыг боловчлаа гэд хэрн игэж одоо ингэж өмүүлж талцуулах хэрэг байна. Эн чинь ерөөсөө Монгол Улсын засгийн газраас өргөн барьсан энэ хуулийн дээр чинь англи хэлийг яг нэгдүгээр ангиас нь заана. Гуравдугаар ангиас нь заана гэсэн нэгч залт байхгүй шүү дээ. Би ийм хууль өргөн бариагүй шүү дээ. Тэгээд хуулийнхаа заалт бүрийг уншиж одоо энэ танхимаас хэлж байгаа энэ үг бол бүгдээрээ хариуцлага маш их үр дагавар дагуулдаг. Бид нар сэтгэлийн эмоцор хандаж болохгүй. Улс төрийн ашиг хонжоогоор бид нар үгүйсэж болохгүй. Ойлгож байна өнөөдөр энэ 76 гишүүн бүгдээрээ Монголын ард түмний хүүхдийн хувьцаа энэ төлөө шийдвэр гаргана гэж бид нар тангараг өргөцсөн. Энэ тангарагаасаа няцах нэгч гишүүн байхгүй гэдэгт би итгэл үнэмшил нэг байна. Тодорхой хилцүүлэг хийх нь зөв. Үндэсний жившилцэл хийх нь зөв. Өнөөдөр англи хэлдээс ухарцсан англи хэлийг заахаа болоод ардын хүүхдийн англи хэл сурах боломжийг хулгайлсан нэг ч гишүүн энэ танхимд байхгүй шүү дээ. Цаашаа байхгүй. Тэр ийм байдлаар одоо бид нар асуудал нэг юм субъектив хэлбэрээр хандаж одоо ингэ ард түмнийг энэ ард түмнийг нэг жаахан тайван байлгаж болохгүй юм. Үг үрийн төлөв хүлээх хэрэгтэй бид нар. Одоо ингээд энэ хууль батлагдсны дараа би бүр заалт заалтаар нь энэ ард түмэнд энэ бүх мэдээллүүдийг өгнө. Тэгэхээр ард түмэн хинэн үнэн хэлжээсэн, хинэн хутлаа хэлжээсэн, хинэн цаг хугацааны ашиг онжоо хайжээсэн, хинэн одоо урт хугацааны ард түмнийхээ төлөө байсан юм бэ гэдгийг нэг ялах салах. За. Хамгийн гол нь шоу гэлээ. За одоо тогмодын дор чанд